За 5 дугаар бүлгийн 31-с тайлбарлая. Дараах тэнцвэл бүшүүдийг хангадаг бүхэл шийдвэрийг ол гэж. За тэгэхээр эхлээд юутай ч гэсэн би тэнцвэл шийхэн шийдэх үү. Тэгэхээр 2x квадрат хасах нь 9x нэмэх нь 4 тгээс багасан энэ хэсэг шиг хангадаг бүхэл шийдвэрийг олё. За тэгэхээр эхлээд энэ тэнцвэл шийхэн бүгдээрээ тэгтэй тэнцвэх нь үү. За эндээс x 1 2 олно. Тэгэхээр x-ийн коэффициентийг эсрэгээр аваад нэмэх нь хасах нь яз өрн дор 9-ийн квадрат хасах нь 4-ийг хүчлэх нь a гэдэг 2 c гэдэг нь 4 хуваах нь 2-ийг хүчлэх нь a гэдэг нь 2 тэгэхээр 9 дээр нэмэх нь хасах нь 81-ээс хасах нь 8 4-өөрчлөө 32 хуваах нь 4 За тэгэхээр эндээс 9 дээр нэмэх нь хасах нь яз өрн дор 49 юм байна. За 49-с язгуур 7 гарчна. Тэгэхээр манай энэ квадрат гэжтэл маань шийднэ. 1-дүгээр шийднэ 9 дээр 7 нэмээд 16 4-т хахаар ихний шийднэ 4. 2-дугаар шийднэ 9-өөс 7 хасаад 4-т хаачна. Тэгэхээр 2-ийг хахан 4 буюу 2-1. За тэгэхээр манай квадрат гэжтэлийн шийд маань 2-1 ба 4. 2-1 ба 4. За тэгэхээр манай энэ тэнцвэш маань эрс баг, тгээс эрс баг гэхээр яг энэ тэгтэн цогцоод нь орохгүй учраас би зөвхөн цай хоёр шийдээ ингээд онгорхоо зорсон шүү. За тэгээд завсарт хуваалаа. За тэгэхээр тэмдэг тоорхолё. Тэмдэг тоорхохдоо би энд 0 байгаа тий 2-1 урд 0 байгаа. За 0-ыг эндээ ингээ орлуулъя. Тэгэхээр энэ хэсэг нь 0 болоод нэмхэн дөрүүлж байгааз 0-ыг орлуулсан чи энд нэмэх юм байна. За тэгээ эндээс тоод орлуулж үзэж болно хасах. Эндээс тоод орлуулвал нэмэх. Тэгээ би ямар нэг ханкс шийд маань тгээс баг. Өөрөвл хасахын ах юм байна. Хасахын амнаа хэр манай шийд энэ гэсэн. Тэгэхээр энд бүгдээрээ 2-1-ээс орохгүй 4 хүртэл гээ манай шийд ингээ гадарна. Энийг хангадаг энэ хооронд байгаа бүхэл тоонуудыг болохоор 2-1-ээс хэр нэгийн тоо, 2-ийн тоо, 3-ийн тоо гэж чинь 4 өөрөө орохгүй учраас ингээд 1 2 3 буюу манай тэнцвэл шийд маань а хэрнэ гэсэн. За өөрөөр хэлбэл энэ нь ер нь яагаад ингэж бодож байгаа вэ гэхээрээ манай энэ тэнцвэл шиг бүгдээрээ графикийн аргаар бодъё гэж бодлоо л да. Тэгэхээр би 2x квадратаас хасах нь 9x нэмэх нь 4-ийг тгээс баг гэхээр би ирэх тэнцүү энэ графика буюу парабола байгуулад нөгөө талд нэг ертөнцөд тэг гэсэн графика байгуулж гэсэн үг. За тэгэхээр эндээс табиныг зөв хоёр та харгаар яагаад ингэж амьд гэдгийг тайлбарлаж байгаа. Тэгэхээр нэгдүгээр аргаар шууд бодож болно. За тэгэхээр надаа хамгийн түрүүнд энэ проблем маань сая нэг ашиглачи. Энэ тэгтэй тэнцүүлж яаж яа гэсэн чинь энэний тэгтэй тэнцвэл буюу манай x тэнхлэг хөгтлөх цэг. Тэр нь сая хэд гарсан? 2-1 ба 4 гарч. За тэгэхээр таби энд нь 2-1 энд нь 4. За тэгээ энэ маань хаа шаарсан проблем гэсэн чинь дээш шаарсан проблем. За тэгэхээр би нэг яг нарийн байгуулахгүй зөвөр багцаалтад байгуулчихъя. Дээш шаарсан проблем аа гэхээр за 0 байхад яг 4-ийг дайрна. Тэгэхээр ер нь бол нэг анийг дайрш. Иймэрхүү проблем байна. Тэгээ бүгд тэр ингэж ямар нэгэн аа гэхш ертөнцөө тэг төшөөлөн манай болохоор энэ. Тэгэхээр энэ тэгээс баг хэсгийг аваа. Боёо тэгээс баг хэсгийг хаа нэг хасгасан энэ гэсэн. Тэгээд шийдэн бичгтээ би А2-1-ээс 4-ийн хооронд юм байна гэж аа гэсэн. За тэгэхээр энэ маань тэмдэг тоорхолж яаж байгаа юм гэсэн чинь цаа тутах нь энэ бол тэнхлэг хөгтөлж байгаа дээш харсан юу цэвэр юм байна. Тэгээд дээш харсан парабол тэгээд тэгээс баг хэсгийг намаа гэхээр энэ хэсгийг намж байгаа юм биш үү. За одоо бүгдээрээ дараагийнх нь 5-ийн 32-ыг бас тайлбарч үзүүлэх л та. За 5-ийн 32.
Тэгэхээр x квадратаас хон 6x дээр нэмэх нь 5 нь тгээс бага буй тэнцүү гэсэн. За энэ тэнцвэршгийг бодё гэж байна. Тэгэхээр би одоо өөр бүл нэг талаас энэ маань парабол нөгөө талаас энэ квадрат гэжтэйлийн тэгтэй тэнцүүд параболын эвэр тэнлэг охлох цэгийг олж байгаа гэсэн үг. За x 1 2 гээд квадрат гэжлээ бодлоо. X-ийн коэффициентийг эсэргээр авна. 6-гийн квадрат 36, хасгын 4-ийг үрчих нь A1, C5. Хуваах нь 2-ийг үрчих нь A1. A1 гэдэг нь X квадрат коэффициент хэлж байгаа тийм. Тэгэхээр 6 дээр нэмэх судар 36-аас 20-с хар 16, хуваах нь 2. Тэгэхээр 16-аас язгуур 4 гарна, хуваах нь 2. 1-р шид маань 6 дээр 4-ийг нэмээд 12 тавала 5. 2-р шид нь 6-аас 4-ийг сар 2, 2 тавала 1. Тэгэхээр манай параболын x тэнхлэгийг огтох цэг нь 1 ба 5. За энэ удаад харин яах вэ гэсэн чинь манай тэнцвэршин шид маань бага буюу тэнцүүг нь аваарай гэсэн учраас энэ 2 шид маань орно гэсэн үг. За тэмдэг тодорхойллоо. За энд тэгэхээр энэ тоод орлуулж болно. Эсвэл бүгд энийг а энэ маань ер нь дээш харсан парабол гэдэг энэ тэнцвэр өгч байгаа цэгийг нэм чинь ингэж гарч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэмэх хэсэг энэ хоёр маань нэмэх, донтлын хэсэг маань хасах гэсэн үг. Эсвэл тоо аваад орлуулж болно тийм. Жишээл 0-ыг авахаар нэмэх 5. Тэгэхээр энд 0 байгаа. Тэг хасах, нэмэх. Тэг бүгд ямар их авч байгаа тгээс баг. Тгээс баг нь боо энэ хооронд орших. Тэгэхээр манай шийд нь энэ. За тэгвэл манай 1 5 2 надад энэ удаадаа бол орно. За тэгээд энэ хооронд авах бүхэл шийдүүд тэгэхээр 1 өөр орно. 2 3 4 5-аас бага буй тэнцвэр 5 өөр орно. Тэгэхээр манайх энэ тэнцвэрийг хангадаг 5 шиг бүхэлд байгаа юм шиг. Тэгэхээр хариу нь 1-ээс 5 хүртэл гээд зөв хариу нь C хариу нь байна.